Ямар гоё вэ? Архи аваад ир. Серсенти бос мандаа. Эмэгтэй хүн эрдэнийн чулуу хоёр жижигхэн тусмаа үнэтэй гэж бодоод л усраа орсон чи ирсэн. Би тэгвэл явнаа хөө гадаад далайд очно хөө загас болоод мөнгө аваарай. Би энэ эмэгтэй амьдралаас үнэн залхаж байна. Нэг гоё эр хүн шиг айраг уугаад л мах хөшиглөөд идэх юмсан. Энэ сүүлийн үеийн бөхчүүдийн тэр би ха гуй хас баримлаа баримл. Хэн хилэлцсэн чамтай? Хэн сая энэ чамтай хэлэлцсэн? Би чамтай ерөөсөө хилэлцдэггүй байна. За юу. Зөвхөн зөв зүгээр дуугаа бодоод юмаа бэлдээд байж байхад навсганж орж ирж дуу мартагдуулаад. Би угаасаа галзуу байсан шүү дээ. Эхэ эхэ э. Эхэ эхэ э.